талаа боксны талаар ер нь хэр сайн мэддэг вэ? Ямар тамирчин гэж болдөг вэ? Одоо тэр хөрөл авсан болох нь бол одоо сая бол дэлхийн сайхан амжилт гаргалаа шүү дээ, тийм. Монголынхаа нэр тэр өмнөөс медаль авч ирнэ гэдэг ч юм уу. Тэгэхээр сайхан бахарх зөө. Тийм. Мэдээж мондог одоо Монголынхаа нэрийг дэлхийн тасанд гаргасан мондог тамирчин. Тэгээд сая олимпиас хүрэл медаль авсанд нь одоо миний хувьд бол маш их баяртай байгаа. Монгол хүн гэдэг утгаараа ер нь монголчууд чинь ийм тийшээ тэмцээнд ороод ингээл медаль авахлаар ингээл би өөрөө ороогүй мөртлөө тэгэл өөрөө орсон юм шиг л аягүй сэтгэл хөдлөлтэй шүү дээ. Тухайн үед яг ямар сэтгэл төрж юм? Тухайн үед ер нь алхан далаг бол тэр боксер хүрэл аваад яллагт миний ус сэтгэл хөөрж ирсэн. Ард түмэн мэдээж маш их бахархаж байгаа. Тэ. Оо маш их баяртай байсан юм ээ. Тэ одоо өндөр настай хүн би маш их баяртай. Монголынхаа нэрийг гаргасан сайн хүү байлээ шүү дээ. Тэ. Боо ер нь бахархал бас хэл хүүгэл алдахгүйсэн дээ. Хэл баярласан дээ. Тэр чинь бас жоохон булхаа орчихсон уу юу? Тийм яриад байх шиг байсан дээ. Тэгсэн бас жоохон тий. Тэ баяр хүргэе. Жоохон онцгүй л байсан шүү дээ. Уг нь мөнгөний төлөө тоглох байсан шүү дээ. Тэгсэн чинь Францын тамирчинд төгссөн шүү дээ. Тэгэл жоохон онцгой санагдсан да. Ер нь Алтан далай тамирчныг ингээ гаднаас нь харахаар ер нь танд ямар сэтгэл төрдөг вэ? Юу гэж боддог? Ямар хүн гэж боддог вэ? Ингээ сайхан Монгол ирэл гэж боддог шүү дээ. Тий, одоо нэг хээгүү Монгол ирэл гэдэг шүү дээ. Тэр шиг л боддог шүү дээ. Би одоо тэр хүүчээ сайн мэдгэн зургатаар харж ихэл сайхан хүү харагдсан шүү дээ. Эмээ сайн мэдэхгүй юм. Тэгтээ сайн л хүү бай таараа. За яг хүнийхэн них сайн мэдгүй гэхдээ мэдээж зөв сэтгэлтэй төмөлтэй хүсэл зоригтой болоод л энэ хэмжээнд хүрээд одоо хүрэл медаль авсан бах. Тэгэхээр их зөв хүн байх л гэж бодож байна. Отгон далаа яг одоо таны яриаг үзэж байгаа байхгүй нэвтрүүлэхээр тэгэхээр таас дамжуулж юу гэж хэлмээр вэ? Дэмжин чааштай ч гэсэн эх орныхаа нэрийг гаргаж яваараа тийм ээ. Залуу үед сургамж хийгээд тийм ээ. Өшөө сайн одоо хоксио одоо Фокси амжилтанд одоо өгшөөл сайхан Монголынхаа нэрийг гаргаргаал гэж босч байна. Олимпиас хүрэл авч уусан чи яагаад алт авч болдгоо юм? Дараагийнх нь Олимпиад улам их өндөр амжилт. Тэг бэлтгэлээ сайн хангараа. Тэгэл бас дэмжиж байгаа хүн байгаа шүү л гэж хэлнэ. За тэгээд амжилт хүсье. Хичээгээрэй л гэж хэлдэ та. Илүү их хөдөлмөрлөөрөө тэгээд дахиад дараагийн Олимпиад алтан медаль аваарэ. Дахиад одоо хүрэх хязгаар юу вэ? Тэр болгоныхоо төлөө илүү хөдөлмөрлөж зориорол гэж хэлмээр энэ да амжилт хүсье. Утгын залуудаа цааш цэдэн жилүүлсэн амжилт өндрөөс өндөр амжилтыг хүсэе гэж хэллээ да. Утганд бол ард хүн чамайг дэмжиж байгаа шүү. Амжилт хүсье.